хүм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэг хэсэг асуудлыг Улсын хурл 2021 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн хурлаанаар хэлэлцэж, анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хороо шилжүүлсэн билээ. Боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хороо 2023 оны 6 дугаар сарын 20-ний өдрийн хурлаанаараа боловсролын ерөнхий хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын тухай хуулийн шинчилсэн найрлуулгын төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгэн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу зүйл бүрээр хэлцсэн дараах санал дүгнэлтийг та бүхэн танилцуулж байна. 1. Боловсролд хүүхэд бүр тэгш хамрагдах суралцагчийн ялгаатай хэрэгцээнд тохируулан хичээл сургалтын үйл ажиллагааг зохион байгуулна. 2. Суралцагчийн дийлэнх олонх нь хүн амын өөр хэл бүхий үндэстний болон хэлний цонх байх тохиолдолд сургалтыг хос хэлээр зохион байгуулах ахлах сургуулийг сургалтын хөтөлбөрөөс нь хамаарч төрөлжүүлнэ. 3. Сургуулийн өмнөх боловсролд 2-5 настай хүүхэд хамрагдах бөгөөд 5 настай хүүхдийг заавал хамруулна. 4. Эцэгийнх асран хамгаалагч, харгалзан дэмжигч гэж хүсэлт гаргаж бага ангийн сургалтын хөтөлбөрийг гэрээр эзэмшүүлнэ. 5. Ерөнхий боловсролын сургуульд номын санч, цэцэрлэгт, сэтгэл зүйч, хоол зүйч ажиллаулна. 6. Сайн болон цахим боловсролыг хөгжүүлж, хүүхэд хаана амьдарч байгаагаас үл хамааран сайн багшаас боловсрол эзэмших зэрэг асуудлыг зохицуулахар туслалаа. Байнгын орооны хурлаанаар хуулийн төсний анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүчийн ондром ерөнхий боловсролын сургуулийн номын сангийн санчиг олон улсын жишгт нийцүүлэн номын санч багш гэж нэрлэх нь зүйтэй гэсэн саналыг хэлсэн болно. Улсын хурлын гишүүнцээ туванаас хөдөө аж ахуйн салбарт ажилладаг иргэдийн хүүхдийг 7 настайгаас сургуульд элсүүлэх талаар гаргасан зарчим зөрүүтэй сандыг ерөнхий боловсролын хувьд тодорхой туссан тул давхардуулах шаардлагагүй гэж үзсэн байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгүй. Боловсролын ерөнхий хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын тухай хуулийн шинчилсэн найрлуулгын төслийн анхны элсүүлгийг явуулсан талаарх тус байнгын хорооны санал дүгнэлт зарчим зөрүүтэй сандын томьёолыг та бүхэн тараасаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ боловсролын ерөнхий хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын тухай хуулийн шинчилсэн найрлуулгын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсгийн ахлагч